Хулан байр нутаг нь Думдад Орос, Монгол гурван улсын уулзуурт байрладаг. Думдад улсын нутаг дэвсгэр дээрх өсгөлөнд сайхан тал нутгийн нэг болно. Гурван улс харилцан бараалсан онцгой байршлаас болж тал нутгийн соёл болоод харь газар орны зан үйлийг уусалцуулсан байдаг. Хүлэн бойрын эргэх дөрвөн улирал нь болзоо алдалгүй солигддог онцгой газар зүйнхээ байршлаас болж өөр өөрийнхөө хувь намбаараа өнгө ялгарч байгалийн зураг болон харагддаг. Яг иймэрхүү өвөрмөц онцлогтой байгалийн өнгө үзэмж болон олон иштэй соёл нь Хүлэн бойрыг уран зурагчдын хараан дахь эрдэнэсийн сан болгосон байна. Тийм ч болохоор жил бүр бүх улсын 34 муж хот өөртөө засаг орон тэрчлэн Монгол, Орос улсын уран зурагчид хил даван энд хуран цуглардаг. Тэд тал нутгийн өрцөн зогсож зургийн биерээр Хүлэн бойрын тал нутаг гол мөрөн айл тосгоныг зургийн хавтсандаа амилуулдаг байна. Тал нутгийн соёлыг нэн олон хүмүүсэд үзүүлэх энэхүү хараанаас тухайн газрынх нь жил бүр бүх улсын нэртэй уран зурагчдыг Хүлэн бойр нутагт хуран цугларуулж бор материал цуглуулах ийм ажиллагааг өрнүүлдэг байна. Энэ ажиллагаа нь думдад гадаадын зурагчдад солилцоо харилцааны тавчин хангаснаар барахгүй уран зургийн үзүүлэг соёл зугаацлыг уусалцуулан ухаагуулахаар дамжин Хүлэн бойрын соёл иргэншилийг дэлхийд уламжилсан байна. Энэ удаагийн тосон зургийн зураг зурах энэхүү хөдөлгөөн нь Хүлэн бойр нутгаа гадагш сурталчилан ухаагуулах, танилцуулах ийм зорилгоор явагдаж байгаа болохоор улсын дотоодын нэр хүндтэй олон уран зурагчид ирснээр барахгүй Орос улс, Монгол улсын нэр төртэй хүндтэй ийм олон зурагчид хөхөрөлдсөн ирсэн байгаа юм. Ингээд одоо энд яг Монгол улсын нэрт уран зураач, их сургуулийн уран зургийн багш Батбаатар яг сайхан одоо зураг зурж байна. Ингээд түүний сэтгэгдлээс хуваалцъя. За, сайн байна уу? Сайн явж ирсэн үү? За. Өнөөдөр энэ тосгонд ирээд ямар зураг зурж байна уу та ер нь? Миний хувьд энэ гоё тосон бол аягүй их таалагдж байгаа. Тэгээд яг одоо Монголд байх харагдахгүй тэр гоё орчин нөхцлүүд нь бүр аягүй гоё харагдсан учраас энэ ой модтой энэ зүгийг бас авч зурх. Аа. За, тийм байна. За, энэ зургийн хувьд яг вэ гэхээр бид нар тал нутаг гэр мал зурдаг бол одоо энэ хятад нутагт ирээд яг арай өөр байгалийн онцлог, өөр тосгон, өөр гацаа зурна гэдэг бол яг зураач хүний хувьд аягүй гоё одоо маш гоё сэтгэгдэл төрж байна. Тэгээд яг энийг юу өдрийн өглөө маш их харсны эцэст энэ байрлал дээр сонгоод зам болон одоо ингээд юуны сараалжин хашаа тэгээд уул юу мод оруулсан энэ их гоё зураг зурж байгаад баяртай. Зураач нарын хувьд бол хамгийн гоё зүйл л дээ. Нэгдүгээрт нь үзэсгэлэн гаргах, хоёрдугаарт нь ингэж хамтдаа явж олон улсын зураач нар хамт зураг зурж, бие биенээсээ суралцаж ер нь бол уран зургийг их сургууль гэхээсээ илүү яг ингэж явж сурдаг гэж би ойлгодог. Би өмнө яг ингэж 7 удаа ирэхдээ зурж байгаагүй. Тэгээ яг зурж явж зурах юмсан гэж бодож ирсэн. Энэ удаа маш их ажилтай байсан ч гэсэн тэгээ бүр яг хүсэж өөрөө ирсэн. Яг заавал зурна гэж бодоод. Надад бол улс улсын зураачдын өнгө нь өөр өөр байдаг. Яг өөр өөр тэр бол мэдэгддэг. Тэгээ өнгө нь өөр яг нөгөө зураачин дотоод сэтгэлийг илэрхийлдэг гэж ярьдаг шүү дээ. За, тэгэхээр энэ удаа ингээд манай Хүлэн бойр нутагт хүрч ирлээ. Бид нар чинь бас их олон газруудаар ингээд зураад явлаа шүү дээ. Танд ер нь энэ удааны энэ Хүлэн бойр нутаг ямар шиг санагддаг вэ? Ямар төрөлттэй байна? Маш сайхан нутаг байна. Тэгээд надад боломж байх юм бол дахиад 10 хоног зурмаар байна. Тэгээд энэ нутагт дахиж ирж бас зурах хүсэл дүүрэн буцаж байна..